Жил бүр уламжлалт болгон зохион байгуулдаг энэ арга хэмжээг гадаад харилцааны яам болон Голомт банк 2009 онд анх эхлүүлж байсан түүхтэй. Зөвхөн одоо албан уулзалтууд ажлын ширээний ард биш, бас энэ ингээд хөл бөмбөг спортын одоо тоглолтуудынхаа хүрээнд өөрсдийнхээ бас ажил төрлийн ярагч гэсэн урагшлуулад ярих юмнуудаа яриад авах юм атайхан боломж гарч байгаа. А тэрний хажуугаар энэ зүгээр л ямар ч гэсэн одоо харилцсан ойлголцлыг хүмүүсийн одоо илүү бие биентэйгээ ойртож төрөл бүрийн одоо зөрүүтэй байгаа байр суурьудаа нэгтгэж илүү нарийн ойлгож авах албан бус хүрээнд ярьж байгаа ойлгож авах юм бас боломжийг бий болгож байна. За Голомт банкны хувьд бол бид өөрсдийнхөө зардлаар өөрсдийнхөө хүчээр одоо энэ ажлыг 9 жил хийж байгаа. Тэгээ жилээс жилд өргөжж байгаа. За бидний үүрэг бол энэ олон улсын бизнесийн хамтын ажиллагааг өргөжүүлэх, Монголд байгаа хөрөнгө оруулагчдыг эсвэл Монгол руу илүү их хөрөнгө оруулагчдыг татах, өөрийнхөө улс орны давуу талыг одоо энэ элч сайдын яам болоод дипломат үйлчлэгийн газрууд ойлгуулахад одоо дэмжлэг үзүүлэх юм зорилготой. Энийг л биелүүлж байгаа. Өнөөдрийн хувьд 14 элчин сайдын яам, 3 олон улсын байгууллага, гадаад харилцааны яам, Голомт банкны нийт 18 багийн 250 гаруй тамирчин, нийтдээ 650 гаруй хүн уг арга хэмжээнд оролцож байна.